Guys, би та нарт шинээр авсан. Ай, хичээлийн хэрэгслүүдэд танилцуулъя. Би бол ийм бийр авсан за юу. Энийг та нарт задлаад яахан гэж би хүсэж байна. Энэ бол юу? Хайж авсан юм. Ядгүй оддоггүй шилэн юм шиг. Би ячиж. Үгүй. Заавал задалцсаны нь авчиж. Ийм. За, ингээд л нөгөө хайчнууд чинь зүсчихдээ шүү дээ. Гэхдээ яг жоохон өвдөлт байна. Гэхдээ зүсэхгүй ийм. Ийм. Тэгээд одоо харж. Зүсэхгүй. Энэ бол надад таалагдсан байгаа. Өнгө нь ч гэсэн аймар хөөрхөн байгаа сте. Йоо. Ийм хөөрхөн. Гэхдээ энэ бол би ийм шугам авсан. Аа, зүгээр ингэж задалдаг. Энэ болохоор гурвалжин шугам байна. Энэ болохоор ийм тал дугуй дүрс. Тал дугуй дүрс. Энэ болохоор том гурвалжин гэх юм уу? Тийм гурвалжин дүрс байна. Энэ болохоор нөгөө энгийн орчин юм. Энэ бүгдийг би Ярмагийн хэрэглээс авсан. Яг надад зураг нь байхгүй байна guys. Олон зургийг та нарт үзүүлэх гэж байсан. Энэ бол би пенал авсан ийм хөөрхөн. Урд нь ийм. Тэгээд энэ нь ийм хоёр салаатай. Тэгээд энэ нэг салаатай. Энэ дотор sticker, sticky rolls байгаа. Энэ ийм том зайтай. Энэ гурван салаатай пенал байна. Яг squish шиг. Пенал тоосон squish шиг. За, энэ болохоор өнгийн цаас. Энэ хөөрхөн, хөөрхөн гэж ийм том өнгийн цаас. Би энийг байна штэ. Энэ бичлэг 50 лайк, за 100 лайк хүрвэл би энийг задлаа. За, одоо би ийм шортой chicken авсан байгаа. Энийг би дараагийн бичлэг дээр эдний хадгалж байгаа. Йоо, за түр.